За үзэгчтэй хүнд орой төргий. Тэгэхээр олоо телевизийн зочдтой ярилцах цаг нэвтрүүлэг нь ээлж дугаар та хүнд өгөхөд бэлэн болоод байна. За бид энэ удаагийнхаа нэвтрүүлгийн зочноор Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Монгол Ардын намаас 7 дугаар хороонд нэр дэвшигч Инхтрийг урьж оролцуулж байгаа юм аа. Студид төрүүлсэн залгасан илэрхийлээд. Тэгэхээр иргэд сонгогчтой уулзаж бас орон нутгийн сонгуулийн сурталчилгааны хугацаа эхлээд чамгүй хугацаа хангөрчлөө. Иргэд сонгогчтой уулзаж явхад ер нь ямар асуудал илүү их шийдвэрлэх ёстой болж харагдаж байна вэ? Одоо Баянгол дүүргийн хэмжээнд өнгөрсөн 4 жил бол одоо ардын намын төлөөлөлтөй, ардс намын төлөөлөлтөй бас иргэдийн төлөөлөгчийн хурал байсан л да Баянгол дүүргийн иргэдийн хурал бол. Дүүргийн хэмжээнд өнгөрсөн 4 жилийн хэмжээнд маш олон ажлууд онцлог ажил бий. Мөн алдаатай ажиллаж бий. Тэгээ шүүмжилсэн шүүмчин дээр ингээд алдаагаа засаж мөрийн хөтөлбөрөөр боловсруулсан гэж ойлгож байгаа манай Монгол Ардын намын мөрийн хөтөлбөр. Тэгээ тэрүүндээч тэр ингээд айл өрхөд одоо мөрийн хөтөлбөрөөр танилцуулаа явж байхад нэрээ 2 жилийн өмнө наач нэг ийм асуудал гараад ирсэн шүү нэрээ ашгүй танах нэнийгээ олоо харчиж. За энэ ч юм байна гэх. Ерөнхийдөө аахаа мөрийн хөтөлбөрийн талаар хэрэгтэй болоод ам бол сайтай байна. Ерөн болов зүгээр нийт хүн амын маасанд бол ерөнх бухимдалтай л байна л да. Одоо жишээлбэл утаа хастай үнэхээр одоо хорооллынхан бидэд бол үнэхээр бас утаа бол үнэхээр одоо өглөө өрөөд би нэг олж харахад хүртэл хэцүү хэврээл. Энэ бол жилийн жил нэмэгдэхээс биш хасагдахгүй шүү дээ. Тэгэхээр одоо ерөн хүмүүсүүдийн ерөн гол хэлж байгаа юм энэ өвчин уушиг нэлэх нараа хүүхдтэй залуу гэрүүл тэр цума яана энэ утаанд ч амьдахад хэцүү нэ. Дээрээс нь орон нутгийн одоо энэ сөөх гэж юм те суушмшдын энэ асуудлыг ингээд тодорхой болгооч эднийг ерөн ямар байгууллагуудыг нэг л их мөнгө авсан эзсүүс юм ерөн сөөх гэж ярьдаг ингээл. Тэгээ сөөхөд нь болохоор нөгөө байр суурь илэрхийлэх юм. Ерөн иргэдийн бас нийтлэг юмуд бол яригцаар хэвээрэл Инхтер гэдэг хүнийг зүгээр нэр дэвшигчийн хуваар биш хувь хүнийх нь хуваар бас үзэгчид одоо танилцуулбал та тийм ээ өөрийгөө. За наа Инхтер гэдэг за бусад нэр дэвшигч явуудах юм бол ер нь спортоор хичээлдэг. Олон улсын таеквондогийн Монголын холбооны дэд ерөнхийлөгчөөр ажилладаг. За мөн энэ таеквондо спортод улсдаа 9 удаа төрүүлж Аазтай 4 дэлхийн аваргаас залуучдын хамгийн анхны мөнгөн медалыг авчирч ирж хөдөлмөрийн гавьны улаан төгөө одоогоос ингрэмлаасан. За тэгээд өөр ингэсэн спортын сургалтын төвтэй хүүхдүүдийг баг учраас нь бас өөртөөгөө адилхан болон өөрөөсөө илүү тамирчдыг бас бэлтгэх зорилготойгоор одоо 10 жил башиж байна бас. Энэ спортод хүчээ үздэг шиг хүчээ одоо юу гэдэг спортод хүчээ үзчихсэн хүн одоо улс төрд хүчээ үзэх боллоо. Тэр энэний ялгаа танд бас яаж харагдаж байна? Ямар онцлог байна бас тийм ээ? Сонирхолтой байгаа хэл та. Одоо ингэж л байгаа юм л да. Спорт гэдэг зүйл, урлаг гэдэг зүйл одоо ер нь хүний авьяас юм л да. Хүн одоо багаасаа өөрийнхөө сонирхдаг зүйлээрээ ажлынхаа хажуугаар, хичээл номынхаа хажуугаар зүгээр өөрийнхөө заваараа л тэр хоббиго. Ерөн хобби. Дуртай юм бол хобби. Тэрүүгээр ингээд явдаг. Өөрийнхөө үндсэн ажлын хажуугаар л спортоо хөөж явсараа л үдээд байдаг гэсэн. Миний хувьд бол. Энэ бол миний хувьд бол зөв хобби юм. Бусад хүмүүсд мөн адилхан л байх л да. Би бол одоо ажил төрлийнхаа хажуугаар, спортынхаа хажуугаар нөгөө өөрийнхөө үндсэн ажлын хажуугаар спортынхаа гэр бүлтэй цаг зарцуулна, хүүхд башлна. За дээрэс нь нөгөө холбоондоо цаг зарцуулна, дахиад нөгөө хүн зарцуулна гэл. Яг нь ер нь спортлог хүмүүсүүд бол ганцхан спортоор хоол олдог хүмүүсүүд бол ховор л доо. Яг бол доо үндсэн юм бол. Өнөөдөр ингээл Монголын бүхэл хөдөлмөрийн баатар гавьяа тамирч бүгд л нэг газар ажил хийдэг. Ажлын хажуугаар л бэлтгэл хийдэг шүү дээ. Тэгээ үнтэй адилхан би бол улс төрийн байгууллагт ажил хийдэг. Тэрний хажуугаар л спорт хийдэг. Одоо улс төрт хүч үзэгч нэ. Спортод бол шудраг, маш зарчимч. Хин шудраг байна, хин одоо яг сайн бэлтгэлтэй тэр нь л ялдаг. Энэ бол спорт хууль. Гэтэл улс төрт одоо ингээд ороод ирэхээр энэ зарчим хэр одоо их нийцтэй байна. Эсвэл үнэхээр юу илээ гэж бодох үе бас таарч яв. Орон нутгийн одоо анхан шатны одоо өөрөө өдөртөх байгууллага сонгож байгаа. Одоо иргэдийн төлөөлөгчийн хуралд бол над бол үнэхээр эхнээсээ л бухимдалтай. Спорт бол юм шүү дээ. Одоо жишээл тэр цэцмө тулааны спортоор хичээлдэг хүмүүсүүд бол нэг юмдаа зорьсон бол тэрнийхэн төлөө одоо үнэхээр л өөрийнхөө биеэртэл гимтэлтэй бүх юмыг даван туулж очдог. Тэгээд тэрнийхэн дараа кап авдаг. Дахиад нэг зөвлөлт авдаг. Дахиад авдаг. Тэгээ энэ улс төр энэ хоёрын чинь нэг юм болохоор нэг нь шудраг юм л та. Нэг нь үнэхээр шудраг. Өнөөдөр ард түмний нүдэн дээр хүчээ урсгаж бэлтгэлээ хийж хөдөлмөрөө өмтүүлдэг тийм. Улс төр айгүй сони юм байна л да. Хүний төлөө хүн ингээд явах тусам үнчээр явах тусам тэр нэр нь ингээд улмал муудаад байдаг.
Тэгэл ерөөсөө нэг хүнтэй адилхан худлаа хэлэх ч юм уу янз бүрийн болохоор оноон дэш яваад байдаг. Тэгээ айгүй улс төр гэдэг бол яг уул нь бол Монголд бол одоо 22 жил бас тийм ээ ардсан засаглал одоо ардсалтай болоод 22 жил болж байна. Намууд бол аль аль талдаа залуужж байна. Одоо энэ бидний үеийн залуучууд бол одоо бол ер нь аль намч төр бидний залуучууд бол энэ их шудраг байх хэрэгтэй байна. Зөв соёлтой байх хэрэгтэй. Одоо их хотын залуусууд айгүй гоё соёлтой байх хэрэгтэй. Тэгэхгүй бол одоо ингээд зарим нь бол үнэхээр бас хичээ зовхор юм байна шүү дээ. Одоо нийгэмд яригадаад байгаа юм чи одоо оргүй хоосон биш л байна. Айгүй одоо нөгөө спортынхнаар бол хоёр хүн гараад хоорондоо сайхан хүчээ үзэл нэг нь ялагдаад ялагдсан ч нөгөө тамирчиндаа гараа барайл сайхан найзууд байдаг шиг. Улс төр чинь тэгдэггүй юм байна. Хоёр талаас ингээд өрсөлдөөл нэг нэгнийхээ муугл ингээд үзээд ах шинжтэй. Тэгээд мууг үзэл хин сайн муудалж чадсан л ялдаг чинь. Тэг хүмүүс тэрэнд нь ч бүр ингээд хамтдаа болцсон. Тэр үзэх дуртай болцсон ч юм уу. Тэгэл муулж байгаагийг нь ашгүй энэ одоо муулж ин түл энэ сайн юм байна гэх шиг. Өнөөдөр амьдрал дээр өнөөдөр ондоо л шүү дээ. Одоо жишээл тэгээ одоо ингээд өнөөдөр би иргэдийн төлөвшлийн уралд ингээд Монгол Ардын намаас нэр дэвшлэх гэх намаа чи одоо энэ хөгшин намаа юм аа тэр гэл. Үгүй ээ найзаа чи одоо зүгээр жирийн найзууд шүү дээ. Үгүй тэгтэл намаа Ардын намаас нэр дэвшсэн чинь чи энэ хөгшин намаас итэр гэдэг. Үгүй уул нь би бодсон байхгүй. Үгүй одоо манай өвөө бол одоо ингээд нас өндөр л дээ. Тэгэд манай өвөөг одоо тэр нам гэж ойлгодог юм болов уу? Эсвэл тэр намын түүхэн замналын энэ бидний настай нэмээд идэх юм одоо мэдгүй. Би бол ойлгох тийм. Би бол одоо ингээд 30 хүрэж байгаа залуу, намын залуу боловсон хүчин их орны одоо тийм ээ. Энэ түүхтэй, энэ их уламжлалтай намын залуу халаа болоод иргэдийн төлөвшөлт дуугаал аваад их орныхын төлөө, дүүргийнхээ төлөө, тийм иргэдийн төлөө чин сэтгэлээсээ ингээд нэг ихнэр хүүхдээсээ харамлал хэдэн дүүргөө ингээд хямралдаал нэр дэвшээ явж идэл намайг нэг чи 90 жилийн түүхтэй нам чи бол хөгшин пиад л одоо коммунист хоёрдугаар тийм ээ. Үгүй энд ороод яах гээд байгаа. Одоо жишээлбэл улс төрд орох байгаа хүмүүсийн иргэд маань ихэнх хүмүүс бас тэгж хараад байл. Үгүй энэ ороо юу идэх гээд байгаа, юу уух гээд байгаа, ямар ашигтай ингэж хараад. Энд дэр та юу гэж хариулах? Би ерөөсөө цөөхөн дүүрэгт ороод юу идэх боломж жишээл. Одоо ингэж л бодож ин л дээ. Хүн өндөр албан тушаал хахаал яхаал тэр баян одоо тий мөнгө тижлээж одоо. Би ингэж боддیں۔ Дүүрэг иргэдэг бол би ерөөсөө анх миний ойлгосол одоо би улсын их хурлын гишүүн Сундаг Батбол гишүүний туслахаар ажиллажлаа л да. Ажиллаж байгаа хугацаанд би ингээд гишүүн хүн ямар байдгийг, туслах хүн ямар байдгийг, ард иргэд ямар байдгийг ингээд төрийн байгууллагаас нэг ойлгож байгаа байхгүй. Анхан шатныхны байгууллагт би энэ жил өөрийгөө хүчээ сөрөөгөө дэвшиж байгаа байхгүй. Тэгээ иргэдийн урал гэдэг бол ерөөсөө тийм мөнгө төрхтэй холбогдолтой ч юм уу одоо нэг тодорхой хэмжээний нэг дүүргийн иргэдийн төлөвшлийн урал ард иргэдийн төлөө тодорхой хэмжээний төсөв мөнгөтэй юм шийддэг оролцдог тийм болохоор их мөнгө гэдэг гэж ойлгоод байт юм шүү. Уул нь бол өнөөдөр би нөгөө дойж дулмаатайгаа адилхан ажиллаа хийгээл амьдрал хажуугаараа би дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч болоод иргэдэд төлөөлөл тэнд дүүрэгтний хороондоо айтайх юм хийж гинсэн нэг гэрэлтүүлэг энтер гээл ингээл ажиллаа хийгээд тэрийг нэг төсвөлүүл төсвөд нь батлуулаад нэг хороондоо шийдвүүлээ тэр миний амжилт одоо зорилго. Тэрний хажуугаар би чинь үндсэн ажиллаа хийгээд нөгөө сарынхаа цалингаа аваад манай эхнэр чинь бас ажиллаа хийгээд би тэр чинь бас тодорхой хэмжээний амьдраад мөнгөө зөв зарцуулаад бас нэг тодорхой хэмжээний бизнес бол бизнес сонирхол явж байгаа. Тэгэл өгшөө дэмжиж. Тэгмэт намайг одоо шударгаар бизнес хийгээд мөнгө олцгоод нөгөө тэгж харахгүй байна шүү дээ. Өөрийн таваар иргэдийн урал төлөөлөгч байж байгаа мөнгө гэжлээ. Манай Сэрозны өрөөсөө тийм яваад байгаа. Энэ бол буруу л гэж боддtiin би бол. Энэ бол улс төр гэдэг бол соётой байх хэрэгтэй. Манай тэр зам нийслэл иргэд манай бас хүний зүүнүүдээр харагдаад. Дандаа муугаас нь л харах гэдэг байна шүү дээ. Яг иргэд маань одоо бас харьцангуй нэг үе бол ойлгож байгаа хаа тийм ээ. Тэгэхээр дүүргийн иргэдийн төлөөлөгч гэдэг бол ямар нэгэн эрх мэдэлтэй эсвэл одоо юу гэдэг тамга барьдаг албан тушаал энэ бол биш л зүгээр бас нэг залуу хүний хувьд миний л бодол шүү. Зүгээр залуу хүний хувьд бас нийгмийнхаа амьдрал тодорхой хувь нэмрээ оруулмаар санагддаг надад ч гэсэн би. Тэгээд тэр боломж магадгүй гарч байгаа бол аль намаас байх нь одоо зарим үед ямар хамаах тийм. Үнэхээр дуу хоолой өргөөд дэрэгдээ байгаа хажуу айл тэрний хажуу айл өшөө энэ дүүрэг энэ хороо энэ одоо зохион байгуулалт юмнуудаа одоо аятайхан болох үүднээс дуу хоолой өргөөл гэсэн ийм л бодол тээж явдаг юм болов уу гэж ойлгоод байгаа шин. Ань зөв л дөө. Энэ бол зөв. Одоо ингэж юм манай одоо ардын нам хэд дүүргийн иргэдийн хуралд одоо 41 мандаттай. За тэгээд 41-т ингээд 41 залуу дэвшнэ. Тэрний 30% нь анхудаага дэвшээ залуучууд байгаа. Наадтай адилхан. Тэгэхээр энэ юу гэж хэлээд нэг бол нөгөө одоо залуучдын одоо тэр цумаа одоо өсвөр насны залуучуудын одоо айгүй хөгшин нам коммунист байдаг гэж хөгшчүүд байдаг гэж ойлгоод байдаг. Манай Баянгол дүүрэгт бол харин залуучууд. Манай одоо нийт 41 хүний нэр дэвшиж байгаа дунд чинь 33.5 болж байгаа. Тэгэхээр 33 та залуучуудын дунд чинь байна гэсэн үг чинь залуучууд их байна. Тэгэхээр манай Баянгол дүүр чинь тэр цумаа залуучдын оролцож учраас залуучууд нь ер нь нэг дүүргийн удирдах үзээ л дээ. Дүүрэгт нэг удаа боломж олгоё, залуучууд нэг боломж олгоё. Өнөөдөр тэр залуучууд харин ч бондог авч байж магадгүй шүү дээ. Тэгээ одоо жишээл энэ айгу намар хоолстгийг би айгу залуунд их буруу гэж боддог юм. Би одоо шинэ Батболд аргын жишээлбэл
одоо гэр ороолыг хаусчуулж гэдэг юм уу тий. Одоо тэр нөгөө нэг яриад байгаа сайхан юмнууд би бол үнэхээр тийм болчих сайхан шүү дээ. Үнэхээр залуунууд би бас дэмжлээ. Харин жоохон ингээд ухаад ойлгох юм бол бас янз бүр бахал да. Дуртай ч хүн байх дургүй. Гэтэ би бол зөв юм зөв гэж боддог. Үнэхээр буруу юм батул дарах юм би тэрний эсрэг тууштай тэмцэн. Одоо жинхэнэ хүүгнийхээ өдөөс ч хувьсгалын өдөөс ч би ерөөсөө жинхэнэ тэмцсэн залуунууд бол. Зөвхөн нь бол өнөөдөр залуучууд бид хоёр ч гэсэндээ 2 нам байлаа ч гэсэн өнөөдөр дүүргийнхээ төлөө хоёлоо нэг энэ сайхан гэрэлтүүлгийг хийчихэл та. Цуг амьдарч шүү дээ. Тэгвэл гар бариад хоёлоо зүтгэл хамтрах хэрэгтэй байна. Тэгэхгүй одоо манайхан ч ингээд арц намын нөхдүүд нь одоо ингээд их хуралцуудаг нөхдүүд нь одоо жилийн үед одоо боогоол хавчаад одоо манай энэ ардын намын гишүүдийг бол үнэхээр одоо ажлын хийхгүй ш. Тэгсэн чинь нөгөө ардын намын нөхдүүд чинь бас нэг хүн амьтанд ингээл яриад бас мөрийн хөтөлбөрөөр яриад нэг олонний ихтгэл аваад гараад ирсэн хийхгүй байна. За бас цөөхөн биш одоо тэр чинь 25 хүн гэдэг чинь тийх. Тэгээ тэрийг хавчаад ирсэн чи дүүрэгт одоо жишээлбэл тэгвэл яана тий. Би бас тэрийг айгаад байгаа. Аль нэг нам нь бас л олон болох байх. Тэгээ нөгөө намаа ингээд гавчаад нөгөөдөл нэг бас л нэг хідүүлээ гарч ирсэн байдаг. Нөгөө мөрийн хөтөлбөрөөр сонгоцсон газар юм хийх гэдэг. Нөгөөх нь гавчаад байвал айгүй бас л муухан. Иргэд маань ямар ч үсэн энэ асуудлуудыг бас ажиглаж харж байгаа байх тийм ээ. Тэгээд юу нь хэн юм бэ, юу нь юу вэ? Ямар ч үсэн өөр өөрийнхөө сонголтуудыг дор өрнө одоо шийдэж харж байгаа. Тэгээд танаа Баянгалчууд дүүрэх нэр дэвсэн ардын намын төлөөлөгчд байна. Иргэн та дүүрэгтээ эзэн гэдэг юм өрөөг төвшүүлж мөрийн хөтөлбөрөөр боловсруулсан байна л д. Тэгэхээр яг иргэн дүүрэгтээ эзэн байхын тулд юу юуг одоо онцолж хийж хэрэгжүүлэхээс орж байгаа юм. Бас мөрийн хөтөлбөрийнхаа гол санаануудыг та дурдж үзэгчд хүргүүл. Яг нь иргэн гэдэг бол өнөөдөр Монгол улсын иргэн бол хүний одоо энэ нутаг дэвсгэр таан дуртай газараа амьдрах хэрэгтэй. Яг өнөөдөр бол Баянгол дүүрт твч байгаа бол Баянгол дүүргийн иргэний үнэлгээтэй Баянгол дүүрт амьдрдаг хүн бол та өөрийнхөө амьдарч байгаа газараа эзэн шүү. Хүн гэдэг юм л дээ. Айл өртөл тэгэхэд гэрээ эзэн хүн гэрээ ингээд нэг хүн хурж ирээл сандлын нэвдээд аялдаг. Хүн уурлна өстэй. Гэрээ эзнээс асахгүй одоо юм чимэл тийм. Тэгэхээр гэрээ эзэн бол гэрээ аль болох аваа явъя одоо хөгжүүлээ гэр орно гоё одоо гэрт амьдардаг бол байшин болгоо байшин дотор бол байр болгоё гэл байрууд бол хаус тавьчих гэл хүн яг гэрээ эзэн гэж боддог шиг иргэн та энэ дүүргийнхаа эзэн та энийг л өөдөө ингээ хогоо та нэг өдөр ч саяхгүй байх юм бол өнөөдөр энэ Баянгол дүүргийн 192 мянган хүн нэг өдөр хог аяхгүй нэг өдөр хог цэвэрлдэг хүн чинь нэг хогоо хайгаад болохгүй шүү дээ. Ерөөсөө байнга хогоо хайхаа байлж илээ хогийн самт гэдэг чинь. Энэ мэтлээс болоод энэ хүний соёлтой холбогдолтой л та. Юм их хотын соёл гэдэг маш их арга хэмжээнд явдаг байсан. Тэгээд энэ яг нь одоо нийслэл хотод амьдарч байгаа ганцхан Баянголч шилтүү ер нь манай нийслэл хотын иргэд маань гоё соёлтой байгаа ч тэгвэл энэ хот маань ч гэсэн хөгжил рүү их гоё явах юм болоо тийм ээ. Энэ их хуу хүний хөгжилтэй их холбогдолтой. Дээрээс нь иргэн та дүүрэгтэй эзэн гэдгийг манай намын энэ мөрийн хөтөлбөрөнд юу гэвэл иргэдийн оролцоотойгоор ер нь их юм шийдээ. Одоо жишээл дүүргийн төсөв батлагдаа гэхэд хөндлөнгийнх нь иргэдийн төлөөл бай. Одоо дүүргийн иргэдийн хурал ингээд төсөв батлаад одоо энэ чинь ингээд нөгөө аймгийн аймагтай дүүргийн дүүртэй төсөв нь одоо ингээд яригддаг болсон тийм. Тэгэхээр хөндлөнгийн хяналт нь иргэн та бай. Та эзэн энэ хорон одоо энэ дүүргийнхаа. Тэгэхээр та энэ бодлого усулж хүмүүстээ та хөндлөнгөөс хяналттай. Ерөөсөө энэ чинь иргэн одоо үйлчлэгээ гэдэг л зарчим шүү дээ ерөөсөө. Бид нар бол одоо дүүргийн айлны нам гарлаа гэхэд олонгоор галаад мэдээж дүүргийн өдөрлөгөөдөө сонгох байх. Сонгоод бид мөрийн хөтөлбөрөөр биелүүлнэ. Тэгээ мөрийн хөтөлбөрөөр биелүүлэхдээ ард ирэх та нар бол хяналттай. Иргэн та дүүрэгтэй эзэн шүү дээ. Энэ таны л эзэн шүү дээ. Та энэ ч эзэн чинь энийг хайрлах уу, хамгаалах уу та өөрөө л. Тэгэхээр хүний бас соёл руу их анхаарсан. Их хотын соёл руу анхаарсан. Залуучууд бид нар өнөөдөр дандаа бохоо докторхийн жилээр гадныг хайдаг биш. Кармалаадны хувийн савд хайдаг. Энэ соёл руу их анхаарах. Энэ манай мөрийн хөтөлбөр бол ерөөсөө одоо жишээл ингэж байгаа. Нэг тендер аваад гадны нэг компани хурж ирэл тендерыг аваад нэг хорооны дундлын нэг хашлығыг хийгээл гараад хаяа явдаг. Нөгөөх нь хэд тоноол нөгөө хүүхд гимтэл биштэй. Тийм тэр хорооных нь залуучууд ажилгүй залуучууд тэрийг өөрөөр нь хий. Тийм ээ. За тэр гараж байлаа гэхэд гаражийн тэр хавийн хүнээс нь тендерийн тэнд нь яваа. Ерөөсөө иргэн төвдөө үйлчлэгээ бид нар ерөөсөө менежментийг хийж өгч байгаа байхгүй юу? Энэ 11-ийн сонгуульд ер нь бүх шатны сонгуульд залуучуудын оролцоо их сол байдаг юм шиг ажиглагддаг тийм дээ. Ялангуяа ингээд харахаар уулзалт хийхээр ахмадууд голдуу ирдэг. За залуучууд хоошин суудаг. Тэгээд сурталчилгаа таниулах залуучуудыг анзаардаг. Танд бас яаж ажиллах гэж байна. Хоёрдугаар залуучуудад хандаж залуу хүний хувьд тийм бас ямар зүйлийг хэлмээр байгаа. Ямар нэг нам юм уу улс төр биш. Зөв залуу хүнийхээ хувьд бид бас яаж оролцох хэвээр нийгмийн амьдрал идэвхтэйгээр. Одоо ингээл одоо миний хувьд ч миний хувьд 10 жилийн хүүхдтэй байхдаа одоо жишээлбэл ангийн дарга ч юм уу тийм нийгэм идэвхтэй байлаа. Оюутан боллоо. Оюутны сургуулийн оюутны зүйлийн дарга боллоо. Оюутны холбоо дүүргийн дарга боллоо. Ингээл. Тэг би залуучууд яг нэг
сонирхолтой юм ярил л да. Би оюутан байхдаа 2007 он 6 он юм байна. 6 онд би оюутан байхдаа Баянгол дүүргийн оюутан залуучдын холбоог байгуулад тэгээ Баянгол дүүрт одоо сар болгоны нэгний өдрийг архигүй болгоод сар болгоны 15 өдөр тодруулав. Тухайн үеийн дүүргийн цэцэраас зохиолтой дараа дээр очиж бид нэр санаачлал гаргаж цогод дотор дарга маань дэмжиж Баянгол дүүрэг Монгол улстай хамгийн анх нэг өдөр архигүй болчихсон. Бүх үйлдвэржлэгийг архих зарлахаар тамхихгүй бол. Тэгээд тэрийг санаачилчаад байж идэл Чингэлтэй дүүрэг, Сухата дүүрэг гэдэг нэг өдөр болохгүй юу? Тэгсэн чинь нөгөө манай Баянгол архит зардгүй өдөр Баянголынхаа зам хөндлөн гараад өөр дүүргээс аваад байд. Нөгөө дүүргийг манахаас аваад байд. Тэгээд дараа нь хотын удирдлагууд ярилцаа тэрийг сар болгоны нэгний өдөр болгоод. Тэр том ажлыг магадгүй ихэлж санаачилсан хүн байх нь шүү дээ. Тий, одоо би тэгэхэд зүгж оюутан л шүү дээ. Тэгэл архийг чихсэндээ болоод хажуу өрийн найз нөхдөд гашуунд юу юм байдаг юм л та. Тэгээд би тэр архинаас болж нэг хүн хохирсон. Тэгээд цаашдаа олон хүн бити хохироосоо гэсэн үүднээсээ тэр санаа гаргаа найзуудтайгаа ярилцаад шийдчихсэн. Тэгээ одоо тэр нь нийслэлийн засгаар хүртлээс би шагнал авч илээ шүү дээ. Оюутан багтаа. Хүн чинь ингээд нэг зөв юмны талаар хүн явахаар хүн ингээд хоригддгүй те муулдгүй одоо чи хингүй гэж харин тэр үед намайг хань яаж байгаа тоогоод тийм ээ ингэсэн юм. Би одоо өөрийнхөө одоо ингээд залуудахгүй ямар нэг ажлыг хийж хэрэгжүүлэхэд тийм ээ санаачилахад ямар ч нас болвол залуудахгүй байна гэдэг ийм санаа бас яваад шүү дээ. Оюутан байхдаа л та үндэсний хэмжээний нийгэм ихлүүлсэн байж тэгээд би одоо ингээд иргэдийн уралд твшээд ингээд хорондоо явж хахад нэр 2006 онд гаргаж ирсэн тэр сар болгоны 15 өдөр архигүй шүү гэж Балкада харангуйта нүдэнд ингээл баг одоо ингээл баярлж байгаа юм чи би нэр оюутан байхдаа юм хэлээ. Одоо өнөөдөр зургт үзэж байгаа оюутнууд өнөөдөр та нар бас нийгэмдээ нэг сайхан юм санаачлалыг бүтээх юм бол боломж юу байгаа юм. Боломжийг ашиглах хэрэгтэй. Харин манай дүүргийн хувьд харин нэг хамгийн балаа юм нь бол одоо энэ нам ус төрөөрөө хуваагддаг. Өөр хүүхдүүдээрээ хамаатан цаднаараа эхнэр хүүхдээрээ одоо энийг жалгад догны үзэл гаргадаг юм балер юм одоо. Уг нь бол энэ дүүргийн ялангуяа орон нутгийн сонгуульд бол энэ ус төржих шаардлага хэрэггүй юм шиг байт юм л да. Надад зүгээр тийг санагдаад. Хөдөө орон нутгч гэсэн асар их ус төрж өгж байгаа тухай. Одоо эхнэр нөхрөөрөө хөтлөн гэж шүү дээ. Санагаа Дашиндангой манай сумын намынхан гэдэг хэдэн жилийн өмнө бичиж байсан тэр зохиол ил жинхэнэ одоо утгал харагдаад байна л да. Зүгээр бид энэ цөв монголчууд ус төржиж намжиж бие одоо намын өнцгөөс үзээ ядаж шүүмжлэхээсээ илүүтэйгээр шүүмжилж байгаа гэдэг үгийг сул тал хийж хэрэгжүүлэх гэж алдаа байна гэж харж тэрийгэ цаашаа засаж чадруулж байгаа зүйтэй болол гэж хараад байна. Тий. Одоо энэ бас их сонирхолтой. Одоо энэ орон нутгийн хуульд ингээл яг яалтч нөгөө залуу хүн би одоо ингээд бие дагаа твшихэд хүн одоо хүлээж авахгүй болчихсон. Одоо хэдий сайхан мундаг юм. Өнөөдөр ингээд жишээ авахад ингээд алтаад гişнээс харъя л да. Алтаах одоо жишээл ингээд улсын хэмжээнд хамгийн өндөр санал аваад Баян зүрхээ сонгогдсон шүү. Өнөөдөр 12 онд яасан гэсэн чинь бараг л улсын хэмжээнд одоо бараг л шүү. Хамгийн бага саналыг авлаа шүү. Гэхдээ иргэд чинь нөгөө нэг зургатаар олон гардаг худлаа хэлдэг хүнийг л дэмждэг юм байна та. Тэгээ нөгөө дэмжсэн хүн 4 жил юу ч хийхгүй байж байгаа л ард иргэдээс нөгөө үнэлгээг аваад эп үнэлгээг аваад дуусч байгаа. Тэгэхэд иргэдийн энэ нөгөө бас яг алтайхын нэг бодлын бурууч байж зөвч байж болно. Тэгээ нэг хүн иргэдийн төлөөс уралд ингээд зүгээр нам бусаар өөрөө гарчээ л та. Одоо 41 мандаттай газар ингээд бие дагаа твшээ гарчлаа л да ганц хүн. 2 намын тогтолцоо 3 намын тогтолцооноос ч ингээд барьчихна. Багаар авцдаг юм гэдэг чинь. Нөгөө нэг хүн чи юу ч хийж чадахгүй. Юу ч үгийн сонсохгүй. Юу ч батлагдахгүй. Тийм ч зайшгүй нам туршихээс өөр аргагүй болж болоо. Залуучууд бид нар өнөөдөр үнэхээр өстой ирч хүчтэй байя гэх юм бол яг өөрсдийнхөө мөрөөдөлтөө өөрсдийнхөө зорилгот нь нийцж байгаа намаа сонгоод тэл хүч үүсэж байгаа юм. Гэхдээ өнөөдөр Баянгол дөрөвдөр яаж нэг бол тийм бол байхгүй шүү дээ. Манай Баянгол дөрөв арчлал гэж ядвал арчлал жинхэнэ утгаар устдсан байна. Би яагаад устдсан гэж байвал өнөөдөр засгийн газрын гишүүн одоо сайд хүний эхнэр нь тэр ингэж ингээд үний юм чинь одоо их олон хүнээс би сонсоод байна л да. Яг одоо тодорхой баримт түшиж ярил одоо бас болохоор байгаа юу? Байгаа. Ингэж байгаа л да. Өчтөр би сонсон. Өчтөр төрийн ордонд Эрдэнэ сайд одоо юу хэвлэлийн багаар зарсан гэж. Тэгээ би энийг бол бас яг ингээд өөрөө үзээгүй байна. Тэгтээ бол энэ албан ёсны ингээд яг мэдээгээр сонсоход бол өөрийнхөө эхнэрийг охиноо хүүхдээ төвшилж байгааг бол үнэ гэсэн үг. Тэгээ энэ нь болохоор би яаж мэдчихвэл би бүр баримтжуулахад бол манай Баянгол дөрөв 20 дугаар хорон дээр эхнэр нь. За манай миний дэвшиж байгаа хорооны хажуудалд 8 дугаар хорон дээр бол төрсөн хүүхэд нь. За тэгээд охин нь болохоор нөгөө жагсаалтанд 0-1-ээр бичигдсэн байхгүй хамгийн ихэнд.
Одоо тэгэхээр зөв яг өнөөдөр арчлал гэж яриад байгаа нөгөө арц намаа дэмжих юм бол зүгээр нэг хүний гэр бүлийг бүгдийг гаргана гэсэн үг байна. Үзэгчид мань энэ асуудлыг дор орноос авахарч байгаа. Бидний ярилцах цаг бол энэ төрөд өндөрлөх боллоо. Түүнээс таныг яриа энэ төрөд одоо таашаар яриагаа бас цаашаа үргэлжлэх боломжгүй болж байгаа маа. Тэгээд ямар ч байсан таны ажилд өндөр амжилт хүсье. Өнөөдөр бас манай үзэгчдэд энэ өөрийнхөө хөтөлбөр бодож явдаг зүйлийг тодорхой зүйлүүдийг бас хэлсэн. Үзэгчид байж гэсэн эндээс нэгийг харж хоёрыг тунгаасан байхаа гэдэгт бас итгэлтэй байна. Баярлалаа. Тэгээд телевиз үзэж байгаа та бүхэндээ амжилт хүсье. Залуу хүн зориг үгүй бол их оронд ирээдүй үгүй. Үзэгчтэй манай нэвтрүүлэг энэ төрөд өндөрлөж байна. Дараагийн нэвтрүүлэг хүртэл түр баяр таа.